За, юу байцгаана яана яа муухай хашгирч. I'm so sorry. Уучлаарай. За, юу байцгаана манайхаан, өнөөдрийн мэндийг хүргэе. Ингээд та бүхнийхээ хүсэлтээр намайг одоо битгий ингээд ядаргаатай одоо юм яриа мараа бичлэг ингээд суугаад хийгээд бай бла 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 гээд янз янз юм яриад байна. Тэгээд юу яахаар болсон guys? Гарчиг дээр харж байгаачлан үсээ өнөөдөр аймар гоё болохоор шийдсэн. Тэгээд өнөөдрөөс эхлээд ер нь өнөөдөр ч ер нь өмнөх vlog оос эхлээд бүгд нэг тийм одоо хөдөлгөөнтэй видео руу орж эхэлж байгаа, гадаад талаараа тэ жижиг сажиг юмнууд ингээд да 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 гэх тэгээд одоо мэдэхгүй намайг ингээд байнга л ингээд хөдлөө яваад байл гэж та тэгээд ах юм шиг байна. Anyways, өнөөдрийнхөө бичлэг та бүхэн тавтай морил. Та бүхэн минь энэ үгийг бэлчмээр. Өнөөдрийнхөө бичлэг тавтай морил. Цаг болцсон, одоо гэс гарах хэрэгтэй болчиход байна. Тэгээд өнөөдрийнхөө бичлэгээр бүгдээрээ үсээ ийм болгоно. Яа, би өмнө хэзээ ч ингэж аймар вояж маягийн иймэрхүү болгож үзэж байгаагүй байхгүй юм. Highlights энэ тэр хийлэж мэлгээ тэгээд аймар уддаг юм байна. 6 цаг болно гэж байна. I can't believe that. Яаж 6 цаг сунаа л гэж бодож байна яг үнэн хэлэхэд. Тэгэхээр хажуугараас нөгөө нэг өөрийнхөө камер мамер хэрэгтэй юмнуудыг хийж байгаа учраас хэрэгтэй юмнууд яа бичлэг бичлэгнүүдээ хийж байгаа учраас яг энийг хийгээд тэгээд энийг гоё ингээд transition видеонууд guys, миний Miss International дээр Miss_International л гээд 3 L байгаа заяа. Тэрэн дээр орж байгаа шүү. Тэгээд өдрөө хамтдаа Сэкэгчийнхаа салон руу явцгаая. За, та хэд маань манай Сэкэгчийг мэдж байгаа бол Сэкэгчийн салон Seven Star-ын Зайсангийн Seven Star-ын хоёр давхарт байдаг Seke Salon гэж байж байгаа. Тэгээд манай Сэкэгч юу үсний ер нь hair stylist өнгө мөнгөн дээр бол үнэхээр мундаг. Миний одоо энэ үсний засалтуудыг бас хүмүүс аймар их асуугаад байдаг байхгүй юу. Тэгээд Сэкэгч дээр ихэнхдээ ерөнхийдөө хийлэгдэг аль бараг 2025 оноос хойш л ер нь хийлгэж байна даа. Ер нь Монгол нүүж ирснээс хойш л үсний засалтыг хийлгээд байж чинь тэгээд манай Сэкэгч бол би жоохон магтчих. Дэлхийн аварга hair stylist байгаа. Hair analyst, stylist гэж хэлмээр байна. Би ингээд үсчин үсчин гэж ер нь хэлэх аймар дургүй байдаг байхгүй юу. Тэгээд одоо Сэкэгчийн салон руу явцгаая. За, өнөөдөр чи ер нь гадаа аймар хүйтэн байх юм болов уу гэж аймар дулаахан биш. Би бас дөнгөж сая зүгээр шууд цамц өмсөөд гараад ирлээ. За, тэр болохоор манай Сэкэгчийн салон байхгүй юу? Сэкэ салон гэсэн байгаа биз. Нар салхин тэгширсэн. Янз янз юм болсон. Яа, би тэгэхдээ аймар excited байна. Бүр яаж харагдах бол гэдэг дээр ингээд өмнө нь яг нэг улбар шардуу маягийн шардуу үстэй байсан байхгүй юу? Хэзээ ч ийм highlights тай байж үзэж байгаагүй. Тэгээд харин яах вэ гэж их гайхал байна. Oh yeah, it's the moment of the truth гэсэн чинь. Хүй. Hi. За, энэ байна. Шууд оруулаад ороод камер. Яг гоё стилистээ сууж байгаа юм. За, миний хэлээд байсан. Яг эгч маань энэ ууцан сууж байсан чинь. Юу уугаад байгаа юм. Худлаа худлаа тоогоос. За, хоёулаа өнөөдөр бүр аймар гоё шинэчлэл техник бэлнэ үү? Би ч бэлэн л дээ. Би бол бэлэн. Та мэд их зовондоо гэгүй. Би ч бол байж лээ. Аа, за. Хоёулаа гэхдээ ирснээс хойш бараг 2 3 өөрчилсөн тий. Одоо яаж өөрчлөлөө? Яг нэг өнгөөрөө л ер нь бодоо. Хөмсгнөөсөө л холдуулахгүй яваад байгаа шүү дээ. Үгүй шүү дээ. Ягаа эхлээд нэг ягаан болгосон шүү дээ. Өө, тэглүү. Тийм шүү дээ. Хамгийн эхний өөрчлөлт санахгүй. Нэлээ аймар цайвар харагдаж байна тий. Одоо цайвар. Тэгээ сүүлд нь хоёулаа бор болгосон шүү дээ. Тийм. Ягаан туяатай байл. Аа, тийм. Тэгээ бор болгоод. Яаж бороо хоёр юм бэ? Энэ хүү өөрөө ч мэдэхгүй явж байгаа юм байна. Тийм. Би ер нь бол өстэй толгойгоо секэштэй татгаал явдаг да. За, бас нэг өөрчлөе да. Энэ болохоор гэнд аймар цэвэрсэн царай дардаг. За. Янзалсан үедээ болоод энэ чинь гэрэл өгсөн эдитлсэн зураг учраас гоё харагдаж байгаа. За. Яг амьдрал дээр бол аймар царай дарна. Аа, тэрний оронд бага зэргийн ийм туяатай байж болно энэ. Өө, окей. Одоо ингээ харангуут нэг юм саарл юм шиг блонд юм шиг юм завсрын энэ байгаа биз. Тэгээ одоо ер нь харьцангуй нөгөө саарл марл биш юм гоё туяатай ийм саар блонд өнгөнүүд бас айгу тренд болсон шүү дээ. Ийм завсрын өнгөнүүд ерөнхийдөө. Одоо энэ мэн байж болно гэсэн. Ийм байвал илүү гоё харагдана гэсэн үг. За, ойлголоо. А эдгээр болохоор жоохон өнгө өгцөн байгаа болохоор гоё харагдаад байгаа. Энэ одоо гэрэл мэрэл тавиа янзалсан байгаа үед бол гоё харагдаж байгаа болохоос яг амьдрал дээр гадуур явахад жоохон царай дар жоохон халтаалгаад байдаг. За, царайг. Аа, бас тийм. Тэгэнгүүт чи ингээ харангуут энэ туяа шал өөр байгаа зү, сорны туяаг ингээд харж байгаа зү. Нэг юм гоё зэвүүн блонд байгаа зү зүг шүү заа юу. Ийм байд юм биш үү guys. За, тэгээд хоёулаа нь өөр өнгөнүүд байсан. Хоёулангийн тарилт бол угаасаа яг одоо яг л ийм зэвүүн тарилттай явж байгаа шүү дээ. Аха. Яг л ийм явж байгаа шүү дээ. A few moments later. За guys. Үйлдэл дундаа явагдаж байна. Process. Би бол яг одоо ингээд нөгөө нэг. Юм үзэж хардаг хүн шиг ингээд хаалт тавьчих. Би тэгсэн яагаад ингэж шийдснээ. Бас гайхал. Нэг оройн сууж ирсэн. Вау гээд нэг юм үсний юм орсон. Энийг сек хэгчэлж чадна. Аа. Тэгээ нэг иймэрхүү ерөөсөө highlight хийл гэж үзэж байгаагүй болохоор энэ удаа яг хийл гэж үзье гэж бодоод хийгээд хийж байна. За Сек эгчийн салоноор бүгдээрээ тур хийцгээе. За ард мейкап хийгээд үс мүсээ янзалж ах шиг байна. За миний одоо үсний процесс нэг иймэрхүү харагдаж байна. Сэгсгэр үстэй дарима гэдэг шиг л болж байна да. За энэ хэсгээр болохоор мейкапных нь өөрөө хүмүүс мейкапаа хийж байна. За энэ бол за ийшээгээ ингээ 0 литр байна. Энэ логог нь та хэдэд харуулсан шүү дээ. За энэ хэсгээр болохоор ингээд үсний гоё catalog энэ тэрэ юмнууд registry. За энүүгээр ингээд дахиад ийм нэмэлт өрөөнүүдтэй. Одоо цаг бол 4 цаг 33 минут болж байна. Эндээсээ ингээд 35 минутаас 50 минут хоорондоо суугаад тэгээд миний бас өтгөн болохоор ер нь бол нэлээд их юм хийлээ. Одоо юуг нь заа? Одоо энэ суурь өнгө чинь их улаан бор байгаа байхгүй юу? За. Одоо улаан бор нь жоохон хүйтэн бор өнгөтэй болно гэсэн үг. Тэгээд жоохон чүт чүт бууруулсан тон нь бас. За. Тэгэхгүй бол яг улаан юм. Cold. Cool. Би бас айгу буруу боддог байсан. Миний чи ингээл тэгснээ би одоо бараг энийг дээш нь болгож байгаад энийг нь будчихна гэж ойлгосон чи үгүй юм шүү дээ. Ямар нэг юм техниктэй байдаг байгаа. Учиртай байдаг байгаа. Техник хүн ирээ суучихсан байгаа. Энэ арай одоо ингээд тус тусднаас ингэж явдаг юм. Чи бүр ажиллагаа угаасаа ихтэй ялч 5 6 цаг болох нь үнэхээр аргагүй юм байна. Нөгөө хүсээд байгаа өнгө блонд өнгө гаргаж ирнэ шүү дээ. Аха. За угаах гад юу хар та. Амар супер болсон шүү дээ. Энэ гэхдээ амар нормал зүгээр супер юу цайрсан гэдэг байгаа байхгүй юу? Эндээс илүү амар цайдаг гэхээр амар байгаас таарч. Би бол бүр ерөөсөө ингэж цайруулж бараг үзэж байгаагүй юм шиг байна. Wow, I'm excited how it's gonna turn out. Ваа гарч ингээл болоо гэх худлаа. Нэг гэсэн миний үс биш юм шиг амар сонин ингээд юм нэг юм хийлгэж байгаагүй болохоор ингээд шал өөр мэдрэмж төрдөг юм байна. Нэг юм Барбины үс шиг байж. Нэг Барбины үс чинь юм highlights тай. Oh no. Чиний нөгөө нэг эхлээ барьж ирдэг өнгө чинь бараг энэ байхгүй. Оо тийм үү. Ингэж сонио харагдана. Тийм би чамд хэлээд байсан. Гэхдээ яг энийг бодвол арай жоохон бага. Аха. Тэгэл ер нь бол адилхан гэсэн. Аха. Тэгэнгүүт одоо энэ дээр чи хоёулаа жинхэнээсээ өнгө биш шүү дээ. Вау. Одоо энэ нөгөө контур хэсэг байгаа ч тий. Аха. Тэгээ энэ чинь ингээд Одоо бол өнгө өгөхөд бэлэн болж орж ирдэг юм байна. Оо уучлаарай. Би шал өөр хүн шиг харагдаж байна. Вау. Вау вау вау. Йоо, бид минь түрүүн чих жоох улаачч. Гэхдээ бүр ингээд шал өөр харагдаж байна хүү. Тэгээ миний хамгийн гол зорилго нь болохоор нөгөө хөмсгний өнгө бор учраас хөмсгнийхээ өнгөнөөс бол бүр ингээд яг ерөөсөө далилгаж юм хийхгүйгээд тэр нь бол ингэж харагдсан юм guys хар даа. Одоо яг өнгө өгөхөд бэлэн. Одоо яг ямар өнгө өгмөөр байна. Сүүлийн процесс дээр явж байна. Одоо яг ингээд нэг юм бас зэвүүн жоохон purplish туяатай оруулаад тэгээд I'm so excited for the result. Нэг 20 хэдэн минут суучихвал бол болоо. Яг 3:30-д орж ирээд одоо оройн 8 цаг болж байна ингээд. Тий. Ийм камер байна. Ямар вэ? Гоё. Гоё нөө. Аа яа. За чамайг хэн гэдэг? Кайнар. Кайнара. Кайна юм уу? Кайна юм уу? Кайнар. Кайнар. Оо ямар гоё нэртэй. Яа там бэ? Билээч. Oh my god. Энэ бүр гэхдээ би ингээд анх удаа яг ийм өнгөөр одоо будуулж хийлгэж байгаа болохоор бүр амар юм өвөрмөц харагддаг юм байна. Тий. Вау, ийм гоё яллаа. Гэхдээ хоёулаа нэг сая дундуур нэг шар өнгөөрөө шоконд орсон тий. Аль талж шоконд орсон шүү тий. дээ. Энэ ийм шар байгаа юм уу гэ? Тийм болохоор жоохон бууруулсан бас тий. Тий. Сарныхаа өнгө. Тэгээ яг үнэнийг хэлэхэд би бол юу ч мэдэхгүй. Яг арын хүнд бүх юм мэдэж байгаа. Шарлаа гараад ирэнгүүт за гоё гоё. Шоконд жоохон бараан дуртай. За ерөөсөө би яг үнэнийг хэлэхэд ийм болно гэж би бодоогүй. Би болохоор нөгөө нэг нэлээд ийм шар шар болно гэж бодсон байхгүй юу? Нөгөө би тэ нөгөө нэг тий тэгээд ингэсэн бүр ингээд шал өөр харагд. Янзын. Манай Секи эгч байлаа..